Я нийгэм тэр чигээрээ бүхэн байр дүрсэн байна. Нийгэм хэлнэ бүгдээрээ мөнгөөр хангаж байна. Инфляцийн түвшин өсөж гар дээрх мөнгө багасаж байна. 50-аар авдаг байсан зүйл 100 болсон бухимдалтай байна. Сонгуулийн дараа бүтцийн өөрчлөлт цомгоцол гэх нэрээр танил талаар үрийн хаалга бусад нь ажилгүйдлийн нэгнээд яг уу би төрийн албандаа тэнсэн. Гэхдээ ажилд авахад энэ хангалттай биш авилгал нэгхэн бүх юм мөнгөөр хэмжигдэнэ. Хайр сэтгэл ч мөнгөөр хэмжигдэнэ. Хэдэн төгрөг яаж олсон хамаагүй бүгдэд дэмжигдэнэ. Яагаад гэвэл мөнгөтэй, яагаад гэвэл хүчтэй, яагаад гэвэл худалч, яагаад гэвэл хулгайч. Ямар сайндаа яаж худлаа хэлж хулгай хийснээ суралцж байх уу? Ямар ч инээдтэй залуу нас вэ юу ч гэх үү боловсролтой нийгэм нэг орныхаа төлөө зүтгэцгээе гэж худлаа цэцэрхэн яс юман дээр бүгд мөнгө эцгээ. Боловсрол худалдан лангуу дээр зарна. Үнэ хаялцуулан хамгийн өндөр албан тушаал ярна. Үндэс эрхийг үзэл ард түмнийхээ төлөө гэсэн үгний цаана өөрийн эрх ашиг хөндөгдөө. Боловсрол худалдан лангуу дээр зарна. Үнэ хаялцуулан хамгийн өндөр албан тушаал ярна. Үндэс эрхийг үзэл ард түмнийхээ төлөө гэсэн үгний цаана өөрийн эрх ашиг хөндөгдөө. Бол элдэн чихээ нууж дүрээ хувиргасан бүжин долоо хэмжин нэг огтол нь ярихаас бодохыг илүүд үзсэн жаахан санаатай амьдрахад буруудахгүй юм байна лээ. Жаргал зовлонгоо хуваалцаж ирсэн ханилсан нөхрөө жалгарууд үлхэж ашиг хонжоо олдог нөхөд бай. Жаргах хүрсэн чавган цохиртол өөр хийж байна. Авилгал албан тушаал хувь тохирсон хэл ахуул амар заяа үзүүлэхгүй гарын үсэг зуруулах гээл ажлын байран түүнд битгий дарамт шахалт үзүүл. Шударга явах гэж хичээсэн түүнийг битгий шахамдуул. Надад албан тушаал мөнгө төгрөг авилгал хэрэггүй. Нэр хүндээ бусдад худалдаж утсан хүүгэлтэй болохгүй. Битгий утсыг минь чагна, битгий намайг занал хэл. Биднийг тайван өрх гэр бүлийг минь уралцуул. Гарын үсэг зуруулахгүй бол хэсэргээр гав дөнгө зүүн гавлынхаа хэмжээгээр уулан энэ өндөрлөгт хүрсэн дүүл бодол боловсрол худалдан лангуун дээр зарна. Үнэ хаялцуулан хамгийн өндөр албан тушаал ярна. Үндэс эрхийг үзэл ард түмнийхээ төлөө гэсэн үгний цаана өөрийн эрх ашиг хөндөгдөө. Бодол боловсрол худалдан лангуун дээр зарна. Үнэ хаялцуулан хамгийн өндөр албан тушаал ярна. Үндэс эрхийг үзэл ард түмнийхээ төлөө гэсэн үгний цаана өөрийн эрх ашиг хөндөгдөө. Битгий зовлонгоор далимдуулж гадны шашин ард түмний минь толгой гэр бүл архинаас гаргасан сурагтай баттай их сурвалжаа сонсоход хэдэн цаас өгөөд бидний энэ урсгалыг магтаад үг биш тархийн зунаа эргүүлж хотын залуус гэж өөрсдийгөө өргөмжлөх дуртай. Хот хөтөө хоёрын ялгааг муулцуухан заяатай хэдэн учраа мэдэхгүй халтар цаасны үнэрт авсан хэлэх үг яриан ямар ч өчүүхэн гэдгийг харуулсан зурагтаар би та нарыг хайж инээ суусан үе сайхан эх орноо та нар шиг хөл дугааруудад гэхэд гайхсан засаг төрөөс бидэнд хандаж хэлсэн үг нь цаас малгай. За Азийн улс төр шашин ярихаа боли бүгд л марган хэн нэгэн санал нийлнэ зарим нэгэн жичин хэтрүүлэггүй хэлэхэд улс өрөглөж байгаагаасаа ичин цэцэн үг сэтгэх гэж тархиныхаа шүлсэг шахан удахгүй би гүйцээд очино шээс чинь туслана. Үзэл бодол боловсрол худалдан лангуун дээр зарна. Үнэ хаялцуулан хамгийн өндөр албан тушаал ярна. Үндэс эрхийг үзэл ард түмнийхээ төлөө гэсэн үгний цаана өөрийн эрх ашиг хөндөгдөө. Бодол боловсрол худалдан лангуун дээр зарна. Үнэ хаялцуулан хамгийн өндөр албан тушаал ярна. Үндэс эрхийг үзэл ард түмнийхээ төлөө гэсэн үгний цаана өөрийн эрх ашиг хөндөгдөө..